Одоо хүчний хэлхээг угсраад, хөдөлгүүрээ угсраад тэгэл болчихлоо шүү дээ. За. Энэ юу юм нөтүүд? Энэ Энэ нөгөө юу? Аа, термокупл. За. Дулаан мэдэрдэг. За. Энэ хэдээс хэдэн градус хооронд бэ? Тэгээс зуугийн Цельсийн тэгээс зуугийн хооронд. Тэгээс зуугийн хооронд. Тэгээд За, 1 градусаар хэдэн вольт байх юм? Тэр сонголтоор биш ээ. Тэгээс 5 вольт эсвэл гүйдэл хүчлэлээрээ ялгаатай. Энд 4-20 милиампер. Энд тэгээс 100 милливольт гэж 1 градусын өөрчлөлтөн дээр. Тийм. За, одоо тэгээд хоёр юу хийж байгааг гинэ? Энэгээр энэ ямар ус юм? Халуун ус. Халуун ус. За, халуун ус руу ихээр хэдийг зааж байгаа? Туршлын гол зорилго нь болохоор 50 градусаас дээшээ бол мотор эрэг юм. 50-аас доошлоод ирэхээр мотор унтраад нэг юм хөргөлтийн систем. За, хөргөлтийн систем. Үүн чи гацчихлаа яваарай. И. За. За. Одоо хэдийг зааж сая халуун руу? Одоо энэ халуун руу ирэхээр энэ нь болохоор Наад FC 105 дээр орж. Энэ болохоор 69 70 Усны температур. 70 градус. 70 градус зааж. FC 105-аар хөрвүүлчих юм уу? Тэг хөрвүүлээ 70 градус. Тэгээд энэ байна биш. 70 градус. Тэгээд За, нөгөө тал дээр нэг 50-аас их энэ болохоор 70 хүргүй ажиллаж байгаа. Аа, халуун. За. Одоо хүйтэн ус. Хүйтэн болоод ирэхээр хөргөөд 35. Өө, бүр багасна багасна гэж. 28 28 халуундаа орно шүү дээ. Би ч бараг 28 градус усанд орж байгаа. Энэ 28 градус. Тэгээд Өө, хөрхөл шатааж аялаа. Айгу. Яг барьж авсан. Энэ лав орчоогүй үстэй. Айгу, яг барьж авсан багш. За. Чи ч бас янз бүрийн нарийн хийдэг хүн дээ. 25 градус. Йоо, яг За. За, амжилт. Тэгээд. За.